За өдрийн мэндэ. За өглөөний газраар орж лайв хийсэн барилгын хөгжлийн төвгээд. Тэгээ юу бас нэг лайвээс харцгаас чинь үз. Тэгээ уцаа булаалгасан. За уцаа булаалгангууд бит хоёр нөгөө би уцаа авахын тулд дээр дөрөө ороод зууралцсан. Хүмүүс хажуугаас бичээд ах шиг байсан. Тэр бичлэг одоо цацагдах үедээ. За цацагдсан чи яа дээ. Уцаа булаалгуулад уцаа авах гэж байгаа бичлэг шүү. Хүний эрхчлөөнд халдаагүй шүү гэдгийг анхааруулж, урьдчилж, олон лайв хийж хагаад янз янзын бичлэгт өртөжсэн хүний хувьд анхааруулж байгаа нэгдүгürt. За хоёрдугаарт лайв хийгээрээ жоохон тийм эмоц хөдөлчих юм аа. Яг усахгүй байна. Хулгаас нэрийн бузар үйлдэлийг хараад ерөөсөө үндэ дургу үрэх. За нөгөө дарга бол айгүй тийм айдуу зөөлөн байж байгаад би яг нэг жоох эмоцтой дайрж байгаад тэр даргыг айдуу зөөлөн лаг дарга гэж ойлгож болохгүй шүү. Тийм айдуу зөөлөн тариатай зангаа зүрсэн гонжоо хүмүүс үсээ гэлсэн даруухан царайтай хулгайч нар хамгийн адгийн навшийн дотор тамиртай хулгайч нар байдсан шүү. Ер нь тийм харахад гайгүй мөртлөө тийм навшийн хулгайч нар хамгийн навшийн мэдэн шүү. Монголын төрийг ер нь дарга нар 30 жил тийм нэг ухаантай царайлсан хулгайч нар самарж ирсэн шүү. Тэр бүгдэнтэй одоо ингэж бузрыг уудалж эргэн бүр дор үрнэ тэмцэхгүй бол миний лайв ганцаараа самжихгүй шүү манайхаа. Тэ. За зингэлээ. Төрийн өмчийн бүх компаниудад өнөөдөр сонгон шалгаруулалтын нээлттэй ил тодго болгоотхоо гэд би аль жилийн өмнөөс өөрөөс чинь гуйсан. Төрийн өмчийн компаниудаас өөрөөр хэлэх юм бол тэтгэвртэй гарвал тэрнийх нь оронд сонгон шалгаруулалтаар иргэдээс шалгаруулж авдаг бая гэдэг саналыг би санаачлах гаргаад зөндөө явж байгаа. Даан чинь малууд ажил хэрэг болохгүй ардынхаа намынхаа цүнх барьсан хувилдааны шаардлага хангахгүй тороолуудыг томилсоор байгаад Монголын төр бөөсдөж паразитлж тороолуудаар дүүрлээ төрийн алба. За энэ дээр анхаарна үз. За тэгээд нэг ажил гараад бас ингээд гэр бүлдээ цаг зав гардуулаад агаар салхинд өөр хүүхдээ гаргаа явж байна. Тэр болгоно бас үндсэндээ лайв хийгээ яваад хүнсэндээ зав алга хийх лайв бол зүгээр өдөр болгон зөндөө байна. Би өдөр болгон хулгайч нарын бузрыг дэлгээ явж чадна. Үндсэндээ амжихгүй байна. Өөрөөр сая бол барилгын хөгжлийн төвд үндсэндээ дотор нь ажиллаж байгаа ажилчид намайг ирээд лайвдаад өгөө чинийг мэрэгжлийн бус юм ирчээд их цан гаргаад дарваагаад ажил хийхгүй өрөөндөө аригтаад байна. Тэгээ энэ мөн авшиг энэ ямар ч барилгын талаар аавс их мэдэхгүй нэг ярваасан юм байна. Та ирээд энэний бузрыг дэлгээд өгөөч гэж гуйсан. Тэрний дагуу очсон шүү. Мөнгө төгрөг авч лайвдсан юм угаасаа байхгүй. Би угаасаа мөнгө төгрөг авч лайв хийж үзээчгүй. Надад харин мөнгө өгж лайв хийх хүмүүс байвал хэлээрэ би ард түмэндээ бүгдэд харгаад өчнө. Надад мөнгө өгсөн хүмүүс байвал харин баримтын хилд зарлчаарай. За ёо. За юм байна. За өнөөдрийн лайв ийм учиртай юм боллоо.